Баярлалаа. Би 3 тодорхой зүйл хэлье. За нэгдүгээр нь бол энэ удаагийн төсвийн тодтол их ер нь орд хожид одоо нэг хуралд болж байгаагүй л ийм тодтол болж байна л да. Өмнө нь бол төсөв тасарсан, орлого байхгүй болсон хүндрэлтэй ийм нөхцөл төсвийн тодтол хийдэг байсан бол энэ удаа төсвийн орлого давж бийсэн ийм сайхан нөхцөл одоо төсвийн тодтол хийж байгаа. Энэ эдийн засгийн боломжийг одоо ялангуяа энэ ахмад наснуудынхаа тэтгэврийг нэмэгдүүлэх, тэтгэврийн зөрүү ялгааг арилгах. За нөгөө талынх нь нэг том шийдэж байгаа, цогцоор нь шийдэж байгаа асуудал бол энэ төрийн албан хаагчдын цалингийн одоо ялгааг ойртуулах. Их ялгамжтай ийм байдлыг тогтооцсон шүү дээ. Энд бол үе үеийн парламентын гишүүдийн одоо бидний буруутай энэ үйл ажиллагаа байна. Манай нөхдүүд бол нэг салбарын одоо цалин нийгмийн хамгаалалттай холбоотой асуудлыг нэг салбарын хувьд оруулж ирэхээр тухайн салбарын одоо цалин нийгмийн хамгаалалттай асуудлыг чирч оруулж ирээл ингээ шийдэж явсаар байгаад одоо бүр одоо холион бантон болгоо тавьдсан. Тэгээд тийм учраас одоо энийг зас залруулах ийм чиглийг их хурлын зүгээс засгийн газрын зүгээс нэгдсэн бодлогоор одоо гаргаж цааш бол одоо хин нэгийн их хурлын гишүүн салбарын хуулийг санаачилж оруулж ирж энэ одоо бодлогыг эвддэг байдлыг зогсоохоор ингээд тогтож байгаа нь хэцүү. За үүнтэй уялдуулаад одоо цалингийн тэр хэт ялгаатай байдлыг арилгах чиглэлээр одоо тодорхой арга хэмжээ авч өгч байгаа бол үнэхээр одоо баяртай талархалтай байгаа. Ялангуяа одоо манай биеийн тамирын салбарынхныг бол бүр орхицсон одоо олон жил ингээд орхицсон. Яг үүндээ одоо хийж байгаа гүйцэтгэж байгаа ажил үүргийн хувьд бол бусад одоо төрийн албаны бусад салбараас бол ялгдах юм байхгүй л ажиллаж байгаа. Гэхдээ тэр байтхаа одоо хагас сүтэн сангийн одоо амралтгүй ажилладаг улсууд чинь бид тамирын салбарынхан соёл урлагийн салбарын хөмсүүч шүү дээ. Энэ ажлын одоо мэрэгжлийн онцлог гэж байна. Тэгэхээр энэ салбарынхны одоо цалинг бол бас их жишг тойртуулж ингэж нэмэгдүүлж байгаа явдалд бол би одоо талархаж байгаа гэдгээ. Зориуд үр тэмдэглэж хэлье. Энэ тэнд одоо байнгын хороо янз бүрийн юунаас эргэж яхад бол энэ бусад салбарынхан бол одоо янз бүрийн хэл үг гараад байна. Ингээд энэ нэг засгаас оруулж ирсэн бодлогыг эвдэх гээд байна, унгах гээд байна энэ төр гэсэн нэг юм яагаад байна. Араач нь одоо тийм муухай юм хийхдэггүй байлгүй дээ гэж би бол ингэж бодож байгаа шүү. Энэ хөрөөний ир шиг болцсон ийм цалингийн тогтолцоо ямиг бол нэг жаахан ойртуулад жишүү болохгүй бол одоо болохгүй гэж. За дараагийн хэлэх гээд байгаа юм бол энэ төрийн хэмнэлтийн хууль их чухал хууль бодлого бол баталсаа хэрэгжилтийг хангаж байгаа. Тэгэхээр зэрэг энэ сангийн яам одоо сангийн сайдыг бол энэ одоо яг бодит тоон үр дүн одоо хэдийн хэмжээний хичнээн 100 тэрбумын одоо хэмнэлтийг хийвэ гэдгийг нэг олон нийтэд нийгэмдээ сайн хэлж мэдээлж өгөөч гэж би ингэж хэлэх гээд байгаа. Олон жил бид ярьсан энэ төрийн дээд түвшний даргалах бүрэлдэхүүний оромтоо, сандал суудал, унаа машин, энэ цалин хангамж гадаадд одоо нэгдүгээр зэрэглийн юугаар явдаг өндөр үнэтэй одоо буудал юу чилээ одоо энэ нэг хэрэглээтэй холбоотой энэ бол бүр замаа алдсан ийм зүйл байс л да. Өчнөө болон одоо орлогч мөрлөгчийг томилдог барьдаг унаа машин унах шаардлагагүй ийм албан тушаалтнуудыг одоо унаажуулдаг гэх мэтлэнгээр өчнөө асуудал байсан. Энийг бол цэгцэлсэн зүйтэй. А нөгөө талд нь бол энэ анхан шатны орон нутагт одоо дунд анхан шатанд ажиллаж байгаа байгууллагуудын одоо төсөв зардал энэ хэмнэлтийн хувьдтай хэмнэгдсэнтэй холбоотой бас хүндрэл бэрхшээлтэй ийм минут байна. Энийг яаж анхаарч гоовэ гэж. За цаг багтахгүй болж байгаа учраас сүүлийнхийг нь бол энэ худалдан авах ажиллагаатай холбоотой энэ хөдөө сум суурин газруудад тэр худалдан авах ажиллагаатай холбоотой. За би цаг нь дууслаа. Дараагийн нэг минутын дээр би энийг асууя. За болтын жохлон сайд харуулъя. За Батэрдэн сайдын асуултанд хариулъя. За төрийн хэмнэлтийн хууль цаг үе болсон одоо үрдөнгөө өгсөн сайн хууль болж чадсан. За батлагдаад одоо яг нэг жил болж байна. Нэг жил болохдоо хоёр төсвийн жил дамжлаа. За өнгөрсөн жилийн хугацаанд өнгөрсөн одоо 22 оны төсвийн жилд одоо сүлийн хагас гэсэн үг шүү дээ нэг 200 төрөм төгрөг бодтоор хэмнэгдсэн. За харин 23 оны төсвийг бид төлөвлөхөд яг хэмнэлтийн хуулиа бариад үндсэндээ нэг ихний төрийн одоо зардлыг одоо хэмж чадсан. Энэ бол маш бодтой ийм эдийн засгийн
үр өгөөж өгсөн ийм сайн хууль болж чадсан. Олон жил яригдсан байлээ. Тэгэд энэ их хурл одоо энийг маш сайн дамжиж энэ төсвийн шинжил төсвийн реформыг одоо урагшлуулахад маш сайн суурь тавьж өгсөн. Одоо тодруулж хэлбэл ингэж хэмж болдгийм байна гэдгийг харуулсан. Та ялангуяа одоо төрийн дундаас дээд албан тушаалтны эдийн одоо бид комфорт зон гэж ярьдаг одоо тансаг хэрэглээ гэхүү эсвэл одоо хэмж болох урсгал зардлаас эхлээд хэрэглээний зардал одоо бүх зүйл бүх шатн дээр за дээрэс нь мөн одоо төсвийн амаах одоо бас нэг томоохон бүрэлдэхүүн шиг болох хөрөнгө оруулалтын дээр ч гэсэндээ тэр одоо маш сайн төлөвлөлттэй яг зөвхөн одоо яг хэрэгцээнд зориулагдсан за мөн одоо олон жил болж сунжирч төсвүүдээр эргээ дарамт болохгүй байх гээд за мөн одоо төсвийн хөрөнгө оруулалтыг энийг нь зөвхөн одоо улсын төсвөөс энийг нь орон нутгийн төсвөөс за энийг ерөөсөө одоо төсвүүдээс хийж болохгүй шүү гэдгийн үрдэл одоо маш нарийн зааж өгсөн. Өөрөлдөл одоо төсвийг маш хэмнэлттэйгээр төлөвлөхөд маш сайн одоо юм нэмэртэй хууль болж өгсөн. За миний хариулт болсон баха тий. За Бодмор Мянган Батар дэвшин тодорч асууя. Сумын хулдай хоолгын талаар гэсэн. Бодмор Мянган Батар дэвшин. А баярлаа. Би энэ цагт багц юмж асуувал чадаагүй. Одоо энэ дагаж орж ирж байгаа хуулиудтай холбоотой энэ хулдай авах ажиллагаа тэрэн хулдай авах хуультай холбоотой юм аа. Тэгэхээр энэ бол хөдөө орон нутгад одоо ялангуяа Сум аймагт энэ нэг орон нутгад одоо заавал тендер зарлахгүйгээр хич болохоор ийм ажил үйлчлэгээний юмнууд байна. Энийг одоо хөрөнгө санхүүгийн жаахан нэмэгдээд тэнд нь одоо шууд гэрээ хийгээд ингээ гүйцэтгүүлээд байх тийм бололцоо байх уу? Энэ талаар иргэд бол их ярьж байгаа. Одоо Бачаарын сумын иргэн Алтан Уйг гээд одоо хүм байж байна. Одоо ховын юм модны цэх үйлдвэртэй зөндөө сайхан юм хийж яах юм. Тэгээ энэ мэтлэнгээр. За энэ юу нь худалдан авах ажиллагаатай холбоотой юм зөвслөхгүй бол ингээл сум орн утгаар одоо манай төрсөн өмнөлгөр суманд нэг сайхан соёлын төв барьдагсан тэрийг гүйцэтгэгч компани гэж юм хөглүүлсэн байна. Наашаага Цэнхэр мандал сумын соёлын төв гэхэд бас ялгаа байхгүй. Ингээд тэр цаана одоо нийгмээр яриад байгаа тэр Баян утгын дотор байрны барилга гэдэг нэг юм. За болдын жоглон сайд. За гүшний асуултанд дэмжирүүлье. За хэдүүлээ хэмнэлтийн хууль ярьж байгаа тэр нөгөө талдаа ингээд шууд худалдаа авалт яриад байхаар зөрчилдөд байгаа юм аа. Тэгэхээр яг худалдаа авах ажиллагааг бол шуудыг бол аль болох үед хязгаарлах хэрэгтэй юм байна. Энэ явж ирсэн учраас за энэ рүүгээ бас ингээд явах гад байдаг нэг ийм төлөв явчихад байгаа юм. За яг үнэхээр одоо тусгай зөвлөлтийн тусгай шаардлага хангасан за эсвэл цаг хугацааны хувьд одоо үнэхээр одоо давчуу болсон нэн шаардлагатай эсвэл одоо шууд их хурл дээр шийдэж болох ч юм уу за ийм зохицуултуудыг бол байж болох юмаа гэж төрийн хөдөлгөөний ажиллагааны хуулийн шинжсэн найрлагад бид оруулж өгсөн байгаа. За энэ талаар ажил хэсгээс нэмж хариулна үз. Яг нь одоо бол нэг 20 сая төгрөг дотор бол төсөв хэрэгжүүлэгч зах зээл нар бол шууд худалдаа авах нь бол нээлттэй байгаа. За шинжсэн найрлагад оруулж байгаа